Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Иргэдэд зориулсан телехичээлийг насан туршийн боловсролын үндэсний төв, боловсролын зөвлөлийн хамтран хүргэж байна. Өнөөдрийн телехичээлийн сэдэв дээд боловсролын сургалтын байгууллагад суралцагчдад олох сургалтын төлбөрийн зээл тэтгэлгийн талаарх мэдээлэл болгоно. За өнөөдрийн сэдэв 3 дэд сэдвээр ярина. Эхнийх нь оюутны хөгжлийн зээл. За оюутны хөгжлийн зээлийг бол Монгол улсын иргэнд олгоно. За энэ нь бас ямар шалгуур байх вэ гэхээр магадлан итгэмжлэгдсэн ихтэйд сургуулийн бакалавр, магистр, докторийн зэргийн өдрийн ангид суралцж байгаа суралцагчид бол олгоно. За энэ оюутны хөгжлийн зээлийн хэмжээ нь бол тухайн сургуулийн сургалтын төлбөрийн хэмжээгээр бол олгодог ийм зээл байж байгаа. За ингээд оюутны хөгжлийн зээлийг ямар шалгуураар, ямар нөхцлөөр авах юм бэ гэх юм бол нэгдүгээрт нь бакалаврын зэргийн элсгч бол элсдийн ерөнхий шалгалтын оноо нь бол 600-аас дээш авсан тохиолдолд бол олгодог байж байгаа. Тэгээд элсэж ороод оюутан маань цаашаа суралцахтаа бол 2.8-аас дээш голчтой суралцсан тохиолдолд цаашаа аваад явах боломжтой төгсөн төгслөө. За тэгээд дараачиг нь бол магистр докторийн зэргийн суралцагчд бол элсэхтэй өмнөх дипломын голч тий бакалавр эсвэл магистрийн өмнөх дипломын голч нь бол 3.2-аас дээш буюу суралцж байгаа хугацаанд мөн 3.2-аас дээш суралцж байгаа тохиолдолд бол магистр докторууд бол мөн төгсөн төгслөө аваад явах боломжтой байж байгаа. За дээрэс нь нэмээд бакалавр магистр докторийн суралцагчд мань бол хичээлийн нэг улирлдаа бол 10-аас дээш багц цагийн хичээлийг судалсан байх ёстой гэдэг нэг юм шалгуур байж байгаа. Мөн элсэд орохдоо энэ оюутны хөгжлийн зээлийг анх авахдаа бол ирээдүйн зорилгоо тодорхойлсон эссе бичсэн байх ёстой гэдэг. За ингээд оюутны хөгжлийн зээлд бол улирал улирлаар бол олгодог. Тухайн улирал судалсан хичээлийнх нь сургалтын төлбөрийг нь олгоод явж байгаа. Тэгээд шаардлага хангаад бакалавр 2.8-аас дээш, магистр доктор нь 3.2-аас дээш голчтой суралцаад ах юм бол үргэлжлүүлээд аваад явах боломжтой. Ингээд төгсөн төгслөө авчаад иргэн төлөлтөө бол диплом гар дээрээ авсан цагаас хойш 6 хүртэлх жилийн хугацаанд бол төлөх боломжтой байж байгаа. Энэ нь бол иргэн төлөлтийн хуваарийг бол боловсролын зөвлөлийн сангаас хийгээд өгнө. Тэгээд энэ хуваарийн дагуу бол төлөө явдаг байж байгаа. За ингээи оюутны хөгжлийн зээлд бол шаардлагыг хангасан оюутан бол эцэг эхийнхээ ямар нэгэн шаардлагагүйгээр өөрөө сургалтын төлбөрөө ингээд шийдэд явах боломжтой ийм зээл болсон байж байгаа. Тэгээд энэ зээл маань бол хүүгүү. Тэгээд суралцж явах хугацаандаа бол өөрөө сургалтын төлбөрөө шийдэд явчдаг. Өрхийнхөө боловсролын зардлыг бол хэмнэх ийм боломжтой зээл байж байгаа. За ингээд хоёр дахь дэд сэдвүүн маань сургалтын төлбөрийн буцалтгүй тусламж гэж байж байгаа. Энэ нь бол дотоодын дээд боловсролын сургалтын байгууллагад бол суралцагчд олгодог ийм сургалтын төлбөрийн тэтгэлэг байж байгаа. За ингээд энд одоо ямар хүмүүс шалгуураар үндсэн шалгуураар хамрагдах вэ гэвэл нэгдүгээрт нь суралцагч өөрөө хөгжлийн бэрхшээлтэй тохиолдол. За энэ тохиолдолд бол бакалавр, магистр, докторийн одоо өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүн бол 50-аас дээш хөдөлмөрийн чадвараа алдсан тохиолдолд бол хамрагдаад явах боломжтой байж байгаа. За ингээд хоёр дахь нь бол хөдөлмөрийн чадвараа бүрэн алдсан гишүүдтэй өрхөн нэг суралцагч гэж байгаа. За энэ юу гэхээр хөдөлмөрийн насны хүн хөдөлмөрийн чадвараа 70-аас дээш хувь алдсан яг өрхөнх нь гишүүн байж байгаа юм бол ээж аав нь ах дүү нь байж байгаа юм бол тэр өрхөн нэг суралцагч бол сургалтын төлбөрөө ингээд шийдэх боломжтой байж байгаа. За гуравт нь бол төрийн өмчийн багш төрийн өмчийн ихтэй сургуульд багш мэрэгчлэр элсгч нь элсдийн онооны оноо нь бол 650-аас 750 оноо авсан байх юм бол 70%. 751-аас дээш оноо авсан тохиолдолд бол 100% сургалтын төлбөрөө шийдэх боломжтой. Ингээд цаашаа элсэж орохдоо ингээд сургалтын төлбөрөө шийдээд цаашаага суралцахтаа 3-аас дээш голчтой суралцсан тохиолдолд бол сургалтын төлбөрөө төгсөн төгслөө
буцалтгүй тусламжаар авах ийм боломж байгаа. Энэ бол тусгайлан багшийг бол төрөөс дэмжиж байгаа ийм бодлого байж байгаа. За ингээд дөрөвт нь бол бүтэн өнчин суралцагч. Бүтэн өнчин суралцагч нь бол энэ бакалаврын зэргийн суралцагч байх хэрэгтэй гэж байна. За ингээд тавд нь эцэг эх нь хоёулаа хөгжлийн бэрхшээлтэй бакалаврын зэргийн мөн суралцагч бол авах боломжтой. Төрөвний 2 дээр байсан хөдөлмөрийн чадвараа бүрэн алдсан гэдэг бол 70-аас дээш хувийн хөдөлмөрийн чадвараа алдсан хүн байх хэвээр. А энд эцэг эх нь хоёулаа хөгжлийн бэрхшээлтэй гэж байгаа бол 50-аас дээш хувиар хөдөлмөрийн чадвараа алдсан байж болно. За ийм тохиолдолд бол бакалаврын зэргийн суралцагч бол ингээд төлбөр. За сая 2020 оны 2 сарын 19-нд бол засгийн газрын 70 дугаар тогтоол батлагдаад энэ тогтоолоор бол нэг шин залт оруулж ирсэн байж байгаа. Энэ нь бол сувлагч мэрэгчлэр элсэгч нь элсэлтийн өнхий шалгалтаа 501-ээс дээш өгсөн тохиолдолд нүгэ сургалтын төлбөрөө шийдэх боломжийг бол олгосон байж байгаа. Дэлхийд бол одоо сүүлийн 10 жилд нэг шаардлагатай мэрэгжлийн чагсалтыг гаргаж ирсэн байлаа. Энэ дээр бол сувлагч мэрэгжил бол нэг дэр нь байж байгаа. Мэрэгжлийн сувлагч гэдэг байж байгаа. Тэгэхээр бол төрөөс сувлагч мэрэгжлийг бол дэмжихэр ийм шийдвэр гараад ингээд төрийн өмчийн ангаахын шинжилх ухааныг сургуульд бол олгоно. Энэ нь Аш Усын одоо сувлахын сургууль, тэгээд Говалтай ангаах, Дорн говийн ангаахын сургууль, Дархны ангаахын сургууль гэсэн ийм дөрвөн сургуульд одоо сувлагч мэрэгчлэр элсэх юм бол одоо ингээд сургалтын төлбөрийг шийдж болно гэсэн үг. Тэгээд мөн цаашаа суралцахдаа 3-аас дээш болчтой. Суралцахад тэр сувлагч маань бол сургалтын төлбөрийг шийдэж явах боломжтой. Тэгээд энэний нэг шин заалт нь өмнө нь бол бид нар дандаа бакалавр гэж яриад байгаа. Энэ дээр бол нэг зас шинээр оруулсан дипломын зэргийн сувлагч байж болно гэж оруулж ирж байгаа. Тэгэхээр диплом бакалаврын зэргийн суралцагч бол энэ бол хамрагдах нь байна. За ингээд нэг өрхийн 3 оюутан бакалаврын зэргээр зэрэг суралцж байгаа тохиолдолд гэж байна. Энэ бол гуруулаа одоо бакалаврд ингээд 3 нэг айлаас ингээд 3 оюутан суралцж байх юм бол нэг нь бол нэг оюутныг бол хамруулдаг байж байгаа. За энд мөн цаатаа өрхийн суралцагч гэж байгаа. Энэ бол бас нэг онцлог залт байж байгаа. Энэ нь бол 2013 оны ерөнхийлөгчийн 42 тооцоо ажиллагаар бол анх орж ирсэн байж байгаа. Мөн сая засгийн газрын 70 дугаар тогтоолоод бол орж ирсэн байж байгаа. Энэ цаатаа өрх гэхээр ерөөсөө Монгол улсад нэг л суманд байдаг байж байгаа. Энэ нь бол Хөвсгөл аймгийн Цагаан уур сумын зүүн баруун тайгад цаа маллан амьдарч байгаа өрхийн суралцагч бол хамрагддаг байж байгаа. Энэ нь бол ер нь жилдээ нэг 12-3 хүүхэд хамрагддаг ийм тусгай бас нэг юм залт байж байгаа. Ингээд сургалтын төлбөрийн буцалтгүй тусламжийг бол хамрагдах бол үндсэн шаардлагын тэгээд цаашдаа бүрдүүлэх бичиг баримтууд бол байгаа. Энийг бол дараа нь бол холбоосоор авч энэ сургалтын төлбөрийн буцалтгүй тусламж те оюутны хөгжлийн зээлд хамрагдах бичиг баримтаа хаана одоо бүрдүүлж өгөх вэ гэхээр тухайн элсэн орсон сургуультай бол бичиг баримтаа бүрдүүлж өгөх. Тэндээсээ асууж лавлах. Эсвэл манай боловсролын зөвлөлийн сангийн сайтаар болон пэйж хаягаар ороод мэдээллийг мөн утсаар холбогдоод мэдээллийг бол аваад тэгээд сургуультай бичиг баримтаа өгдөг юм байж байгаа. Энд бол бас буцалтгүй тусламж хэлбэрээр олгодог амжиргааны зардал гэж байж байгаа. Энэ амжиргааны зардал нь бол юу орох вэ гэхээр орсон сургууль газраас 500 км-аас дээш байршилт бол өвлийнхэн амралтаар оюутан бакалаврын зэргийн оюутан гэртээ амраад ирсэн явсан хоёр талынх нь одоо зардлыг бол автоэврийн үндэсний төвийн тарифаар бол ингэж олгодог ийм амжиргааны зардал байж байгаа. За мөн хоёрдугаарт нь бол багш бэлтгэдэг дөрвөн эмчийн ихтэй сургуульд багш мэрэгчлэр одоо суралцж байгаа оюутан хөдөө орон нутагт тий багшлах дадлага хийх юм бол тухайн сургуулийнх нь сургалтын төлбөрийнх нь 30% бол олгохдаг ийм амжиргааны зардал байж байгаа. Энэ төрөний нөгөө багш мэрэгчлэр
эсэх чинь одоо өндөр оноо авсан гэдэг энэтэй бол бас ингээ ойлтой явж байгаа. Тэгэхээр Монгол улсад бол одоо тий багш тэргүүлэгч чиглэлийн мэрэгжил дотор бол одоо бас багш сувилагч хоёр бол бас өндөр орж байгаа. Тэргүүлэгч чиглэлийн мэрэгжил дотор ямар багш нар явж байгаа гэхээр тусгай хэрэгцээд боловсролын багш, бага ангийн багш, сургуулийн өмнөх боловсролын багш гэсэн ийм гурван мэрэгжил бол тэргүүлэгч чиглэлийн мэрэгжилт явж байгаа. Тэгээд сувилахаа бол ингээд явж байгаа. Тэгэхээр бол бас төрөөс энэ мэрэгжлүүдийг бол дэмжиж байгаа маа. Энэ нь бол Монгол улсад хэрэгцээ шаардлагатай маа гэдгийг бол харуулж байгаа маа. Тэгэхээр сая 2020 оны 2 сарын 19-ны 70 дугаар тогтоолоор Монгол улсад тэргүүлэгч чиглэлийн мэрэгжлийг бол бас тогтоож өгсөн байж байгаа. Энд нь бол бакалаврын зэргийн 35 мэрэгжил байж байгаа. За энэнд бол тэргүүлэгч чиглэлийн мэрэгжил гэдэг нь бол тий одоо Монгол улсад гадаад одоо зээл тэтгэлгээр суралцахад бол шаардлагатай ийм чухал одоо Монгол улсад ойрын хугацаанд бол шаардлагатай мэрэгжлийн жагсаалт гэсэн үг байж байгаа. Энийг бол бас та бүхэн сонголтоо хийхдээ тий энэ мэрэгжлийг бол харгалзаж үзээд цаашдаа төгсөөд энэ Монгол улсад хэрэгцээтэй ажлын байр нь бол олдцэгтэй гэсэн ийм мэрэгжил байгаа маа гэдэг бас ойлгох хэрэгтэй. За өнөөдрийн хичээлээр дээд боловсролын сургалтын байгууллагад суралцагчдад олох зээл тэтгэлгийн мэдээллийг бол олголоо. За ингээд дэлгэрэнгүй мэдээллийг дараах холбоосоос аваарай. Анхаарал хандуулсанд баярлалаа.